Ардчилсан эмэгтэйчүүдийн дэд түвшний чуулган өнөөдөр боллоо. Энэ үеэр ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийг сонгож дүрмэндээ өөрчлөлт оруулна. Үндсэн хуульд өөрчлөлт оруулж, сонгуулийн хуульд эмэгтэй гишүүдийн квотыг нэмсэн. Энэ нь улс төрдөх эмэгтэйчүүдийн мандалллыг нэмэгдүүлж байгаа учраас ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч нь чухал үүрэг хариуцлагатай байгаа гэдгийг онцолж байна. Өнөөдөр ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийг сонгох дээд чуулган зохион байгуулагдлаа. Энэ үеэр ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийг сонгохоос гадна дүрмийг нь шинжилэн баталлаа. Ерөнхийлөгчид олон хөрсөлдсөн коронавирус царцлахлын нөлөөлөөс гадна ардчилсан амын дотоод маргааны шалтгаж чуулган болоогүй байсан. Тэгвэл ардчилсан нам тамга тэмдгийн маргааны зэгцэлж нэгдмэл нэг байр суурьтай болсон. Тус нам залуу улс төрчдийг дэмжиж стратегийн намыг бий болохоор зэхэж бодлого төлөвлөлтөө гаргаад байгаа. Үүн эмэгтэйчүүдийн оролцоо эмэгтэйчүүдийн нөлөөлөл чухал үүрэгтэй болохыг мэдээллээ. Өнөөдөр энэ Монгол улсад чинь ардчлал цаашдаа одоо баттай бэхтэй байж чадах уу? Хүмүүс энэ эрхчлөө, бизнесийн эрхчлөө эн чинь байх юм уу? Төрийн дарамт нь ийм улам хүндрэх юм уу? Өрийн дарамт чинь улам ихсэх юм уугүй юм уу гэдэг дээр өнөөдөр Монголын эмэгтэйчүүд, Монголын ардчлагчд манлайлан одоо дуурах ийм одоо чухал үе ирчээд байгаа. Энэ бол зүгээр нэг намын асуудал ш. Тийм учраас шинэ болох ерөнхийлөгч маань ард түмнийхээ төлөө, за энэ бусад ардчлалын төлөөх намууд ардчлалын төлөө дуу хоолой болж байгаа за энэ төрийн бас байгууллагууд ээжүүд за заавал одоо аль нэг эвсэл холбооч биш ер нь бүх эмэгтэйчүүдийг нэгтгэж бүр хүчтэй сөрөг хүчин болж ээж л бид одоо бас энэ эрх баригчдын энэ бурангуй зүйлийг бол давж чадна. Өнгөрсөн аврын чуулганаар үндсэн хуульд өөрчлөлт оруулж сонгуулийн хууль болоод улс төрийн намын тухай хуулийг шинжлэн баталсан. Сонгуулийн тогтолцоо холимоглож эмэгтэй гишүүдийн квот нэмэгдсэн. Энэ нь улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлж манлайллыг дэмжиж байгаа юм. Энэ чухал ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч чухал үүрэг хариуцлага хүлээж байгааг онцолж байна. Тэгээ манай ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны эмэгтэйчүүд ч гэсэн ер нь 24 оны улсын хурлын сонгуул, орон нутгийн сонгуульд бол аль болох олон эмэгтэйчүүдэд энэ шийдвэр гаргах энэ төвшөнд оролцуулж нийгмийн бүх одоо сегментүүдийн төлөөллийг одоо хангах дээр нь нийгмийн бүх одоо давхарт үүсэж байгаа тэр одоо бэрхшээлтэй шийдэх асуудлуудыг эмэгтэй хүмүүсийн нүдээр харж шийдвэрлэх юм шийдэл гаргахад оролцоход ийм боломж олгож байгаагаараа маш их онцлог байгаа. Мөн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дүрмийг шинжлэн батлна. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчд улсын хурлын гишүүн Адиа Зүрэн, ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүн Жаргалан, Эмойл Группийн Захирал Пунсалма, Ашигт Малтмлын газрын даргасан Үүрийн Туяа, үндэсний бодлогын хорооны гишүүн Эрдэнсүвт, ардчилсан намын гишүүн Уянг, ардчилсан намын гишүүн Одонгоо нар нэр дэвшиж байна.